Өнөөдрийн өвөлгт агуулагдах бүх дүр, бүх үйл явдал өрнж байгаа газрууд нь зохиомол гэдгийг хэлчихье. Тэгээд ерөнхийдөө өвөлг гэдэг чинь өөрө зохиосон, зохиол, бас явдал биш гэсэн үг шүү дээ. Тэгээд өвөлг гэсэн байгаа бичлэгэн доор энэ бас явдал юм уу? Тань тохиолдсон юм уу? Хэн тохиолдсон юм? Яг үнэнгээсээ юм уу гэх тим комент бичээд өгдөг шүү гэсэн бүлэг хүмүүс. За за тэгээд өнөөдрийнхөө бичлэг рүү орцгоё. Дууган тултлан чангалаад галан дээрээ суцгаа. Оюутны дотор байрны гадаа машинаас бууж буй энэ хоёр залууг тулгаа болон дөлгөөн гэдэг. Тулгаа бол зураглаач, харин дөлгөөн бол хөтлөгч залуу. Тэд сүнсдэг их газрууд дээр очиж нэг шүний нэвтрүүлэг хийдэг бөгөөд өнөөдрийн зогсоол нь энэ оюутны байр ажээ. За яах вэ? Бэлдээд эхэл. За тэгэхээр үзэгчтэй. Өнөөдрийн бит хоёр за дахин нэг авчи. Бэлдээд эхэл. За тэгэхээр үзэгчтэй. Бит хоёр өнөөдрийн хонох газар буюу өрлөг оюутны байрны үүдэнд ирсэн байна. Бид өчигдрийн лайв дээр хэлж байсанчлан энэ оюутны байрны дөрөвн давхрын 106 тоот өрөөнд хүн нүдэ ухаж амиа орлож байсан. Тэгээд шөнийн цагаар янз бүрийн чимээ гардаг гэх цуу яриа байдаг. Тийм учраас өнөөдрийн дугаарт бид хоёр тэр өрөөнд орох болно, хонох болно. За тэгэхээр хэдүүлээ татгаж орцгоё. Гэж хэлэн байр руу орох үед гадаа аянг цахилж, бороо дусалж байлаа. Байрны комендант эгчтэй уулзаж Сэмэн өгч өчтөр нөгөө нэг тантай холбогдсон хоёр хүүхэд байна. Гэж яриа эхлүүлэн хэсэг ярилцлага авсны эцэстээ өрөөний төлхөрийг авлаа. Байрны комендант эгчээс илүүтэй сургуулийн оюутнуудаараа тэр өрөөний тухай яриулвал илүү дээр гэж үзсэн учраа зам таарлцсан нэг оюутнаас. Өчлөрэ юм асуучих уу? За чихвч авчих. За тэгээд камер руу харж байгаа яриа за. За. За тэгэхээр энэ дээр тэр удаж байгаа лээ. 2 жил болж байна. 106 тоотыг мэднэ л үсттэй. Мэдлгүй яах вэ? Энтгийнхэн бүгдээрээ л мэднэ. Анх ирэхэд л ярьж өгч ирсэн. За тэгвэл товчхон нэг ямар яриа байдгийг нь яриад өгч. За баг 10 жилийн өмнө ха тэр өрөөнд нэг залуу нүдэ ухаад тэгээд амиа оролцсон гэсэн. Тэгээд тэр жил нь тэр өрөөнд хинч ороогүй. Тэгээд дараа жил нь тэр өрөөнд амьдарч байсан залуу миний өрөөнд нэг хүн байна гэд янз янз юм яриад байдаг гэсэн. Тэгээд тэр залуу утахгүй галзуураад галзуу гэмлэг рүү явж байсан. Манайч энэ байранд байдаг гэсэн хэвгүй. Тэгэд надад ярьж өгч ийсэн. Ер нь намайг анх ирэхэд гисэн хүүхдүү зөндөл ярьж өгсөн дөө. Энэ шууд нэвтрүүлэг юм уу? Аагүй. Бичлэг бичиж аваад тэгэд дараа нь нэвлүүлнэ. Тэгэд тэр өрөөнд хинч ордог юм уу? Цэвэрлэгч ихчл хаяа өдрийн цагаар орж цэвэрлэгээдэг. Өөр хүн ер нь ордог юм уу? Тэгэд тэр өрөөнд одоо хүртэл ягаад хүн суудаггүй юм бол? Яг тэр хүүхэд галзуурсны дараа уг нэг хүүхэд ирсэн гэсэн. Тэгэд нэг хөдөлгөө бас сонин сони юм яриад байрнаасаа гарчихсан юм шиг байна лээ. За за баярлаа. Тэд шатаар дээш өгсөж дөрвөн давхарт гарч ирэхэд яг л төсөөлсөн шиг бусад давхруудаас хамаагүй чимээ багтай. Нам гүм давхар байла. Бичлэгийн үргэлжлэл 106 тоот руу чиглэн явхдаа. За үзэгчтэй, бид дөрөвн давхарт гараад ирлээ. Комендант хэлснээр 106 тоот нь бараг л болонгийн өрөө юм байна лээ. Эвгүй биш байх гэж юу? Гэж хэлж дуусгаад тэд 106 дугаартай өрөөний яг урд ирлээ.
Төлхүүрийн оролон эргүүлэхэд төлхүүр нь жаахан гадсан хэдий ч тон одолгүй онгойв. Өрөөнд орж ирэхэд гадаа аль хэдийнэ бүрэнхий болж борооч асар хүчтэй шаагж байлаа. За та бүхний харж байгаагаар ингээл нэг оюутны байрны өрөө шиг ерөнхийдөө харагдаж байна. Гэхдээ энэ өрөөнд нэг хүн амиа орлож, нэг хүн галзуурсан гэдгийг санах хэрэгтэй. Бид хоёр нийт 10 газар нэвтрүүлгээ хийж байсан. Энэ газар 11-дх нь болж байна. Амьд гарч чадах нь үгүй юу хамтдаа? Үзцгээе. За за болно болно. Шүн болохоор бичлэгээ эхлүүлээ. Өрөөнд нэг угаалгын өрөө. Хоёр хүний орноос өөр бараг л юу ч үгүй. Тэд цүнхнээсээ юм хумаа гаргаж тухлан авлаа. 12 цаг өнгөрөхөд тэд бичлэгээ хийж эхлэв. За тэгээд цуглуулсан мэдээлэл бол хайрцангуй бага байсан байгаа. Тэгээд их сурулж ерөнхийдөө том хомс байсан учраас хүн амиа хорлсон гэдэг л болохоос биш өрөөний яг хаа намаа хорлсныг нь бол бид хоёр мэдэж чадаагүй. Гэх мэдчлэн бичлэгээ хийсээрэ сүулдэ дөлгөөний толгой хоёр бүр өйдөж эхэллээ. За за ер нь хангалттай бичлэг авсан юм чи унтах уу дөө. Гэж хэлээд тэр хоёр ор орон дээрээ унтаад өглөө. Дөлгөн шүн нойрноос сэрэхэд би нэг л нойтон санагдчихэ. Тэр харанхуйд орносоо босч өрөөний гэрлийг асаах гэтэл өрөөний гэрэл ажиллахгүй байсан тул угаалгын өрөөлөө орон гэрлийг нь асаалаа. Гэрэл асахад угаалтурын толинд цосон тутгалт нь зогссох өөрийнх нь дүр зураг харагдав. Төвний царай гар гээд бүхэл биеийн битүү цус болжээ. Тэр юу болсныг ойлгож ядан тулгаа. Энэ юу болоод байна? Химийн өрөө рүү харахад тулгаа орондоо байсангүй. Дөлгөн өрөөний хаалгыг нээж коридорын үзүүр лөө харахад тэнд хав харанхуй. Босоохон шиг л буцаж угаалгын өрөө рүү ороод хувцсаа тайлан шөршөөрт орлоо. Эргэн тойрноо ч үл анзааран нүдэн ансаар хамаг хурдаараа биен дээрх цосоо угаав. Навш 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 гэж амандаа үгэлсээрэ нүдэн анин бие угааж байтал чихүү алчсан уу? Гих эрэхтэй хүний хоол яг түүний ард сонсогдлоо. Дөлгөн цачиж эргэн харахад тэнд хинч байсангүй. Тулгаа чи юу? Химийн шүршүүрийн хөшгийг хажууд ишин дөлгөн харахад мөн л тэнд хинч алга. Гарлууга нэг харсан чинь төрөөнөөс хойш угаасан бэйн ов улан хивээрээ. Тэр гайхаж дээш харахад шүршүүрээс ус биш цус асгарахж. Чихүү алчсан. Гих чимээгээр эргэн харахад шүршүр дотор нэг туранхай биетэй залуу түүн рүү инеч гисэн гартаа хутга барьчихсан зогсож байлаа. Тэр залууд нүдгэж байхгүй бөгөөд зүгээр л асаргүн угсан нөхшиг эвгүй харагдахаж. Тэр шүршүрээс шууд л үсрэн гарахтаа газар хүчтэй хайлтарч оно. Эргэн шүршүрлүү харахад угаалгын өрөө тэр чигтээ зүгээр л норж унах шахсан балгас шиг харагдчээ. Нэвтрүүлэг энтриг хараал ид гэж бодон хамаг хурдаараа 106 тоотоос гарч хажуугийн өрөөний оюутнаас тусламж гуйх зорилготой гүйн харахад тэнд 107 тоот байсангүй. Цааш харцаа явуулбал тэнд нэг ч өрөө алга. Зүгээр л уртаас урт үргэлжлэх хоосон хана.
Буцаж 106 тоот руу яван ороод цонхоор өсрөх зоригтой хөшгийг нээхэд битүү тоосоор өрсөн хан төвний нүрэнд туллаа. Хөлөнд нь найтан зөөл мэдрэгдэн доош харахад тулгайн унтаж байсан орны доороос цус урсах бөгөөд орыг холдуулахад тэнд тулгай хөвтөж байлаа. Чи найзыгаа алчихсан шүү дээ. Химэн хэлсээр төрөөний шүршүрт байсан туранхай залуу өрөөний болонд зогсох аж. Чи юу үсээд байгаа юм? Чи юу үсээд байгаа юм? Чи юу үсээд байгаа юм? Өглөөч болж цэвэрлэг жимгтэй хаалга онгойлгон орхоход хөөрхи хоёр залуугийн хүйтэн цогцс шалан дээр хөвтөх гэж. Шүүх эмэлгийн дүгнэлтээр нэг найз нь нэг нэгэ алчхаад дараа нь өөрийнхөө амийг хорлжээ гэсэн дүгнэлт гарчээ. Чихүү алчхсан. Чихүү алчхсан. Чи найзыг алчхсан. Чи өөрийг алчхсан.